Яг энэ цэгээрээ цаашаа өрсөлдөх юм бол бараг тарах ч юм уу төр завсарлах тэр нөхцөл байдал руу шилжих магадгүй байгаа тохгүй. Урд хожид тулгараагүй эдийн засгийн хямралт өртөн хүнд хэцүү нөхцөл байдлыг даван туулж байгаа бизнесүүдэд тусламж үзүүлж гар бие оролцох шийдвэрийг хөрөнгө оруулагч Бат Мөнхийн тэмүүлэн гаргаад байна. Тэрээр өөрийн туршлага дээрээ үндэслэж хурд хүч мэдрэмжээ ашиглан бизнес тооцооллыг оновчтой гаргаж хамтдаа хөгжих алдаж болохгүй боломжийг Монголын бизнес эрхлэгчдэд олгох гэж байна. %15 тэр бүм 500 гэдэг бол маш одоо боломжгүй. Энэ хитэн хүүхдэд хитэн төгрөгийн цалин өгчөхөд энэгөө хийгээд явчихна гэж одоо байгаа юм уу? Яг л тэрнийсээ ойлгохгүй байна. Одоо танилцаад удаагүй болохоор шууд суугаад нэг гэр бүл болох шиг эхлээд нэг үерхэд үзье гэж байгаа юм болов даа л гэж ойлгов. Адистэй тийш шүү. Би цэвэр эрсдэл хийж байгаа байхгүй юу? Та хэдийн авьяас итгэв. Дахиад бодох хэрэгтэй болж байна. Бизнес моделээ танилцуулна. Эдгээр дээр манай хэд фейлдчихлээ гэж харж. Ярилцаж ойлголцож чадахгүй л юм л та юу. Тэгэл ойлгоцохгүй байна гэж. Би чамд ер нь бол аюу нээлттэй юм аа хэлсэн шүү дээ. Чи надтай харин нээлттэй ярих юм уу ярихгүй юм уу гэж өөрөө шийдэх хэрэгтэй байхгүй юу? Миний өрөнгө оруулахаар сонгосон бизнесүүд мэдээж ашигтай ажиллах ёстой. Химэл оюун ухаан Metaverse ертөнц бизнесийн шинэ платформод шинээр үүсэж, виртуал бизнесийг дэлхийд дахин сонирхож эхэллээ. Зарим улс оронт хэдийн энэ төрлийн бизнесийн байгууллагууд үүд хаалгаа нээж ашиг орлогоо хүртээд бий. Оюун санааны хувьсгалыг анзаарч, ойлгох хэрэгцээ, шаардлага бидэнд гарсаар байна. Хүсэл мөрөөдөл өөрөө хязгааргүй. Хүсэл мөрөөдлөө үнцэнтэй болгох хүслүүд дэлгэрч, олон олон шин санаанууд залуу үеэс ундарсаар. 20 жилийн өмнө би болсон интернет үдгөө хүн бүрийн хэрэглээ салшгүй нэг хэсэг болоод байна. Тэгвэл виртуал бизнесийн ертөнцид өөрсдийгөө сорин NFT, блокчейн, метаверс зэрэг сүүлийн үеийн шин технологийн хөгжүүлэлтийг хийдэг нэг стартап шинээр гарч иржээ. Метамор. Манайх Метамор гэдэг веб 3 технологийн чиглэлийн хөгжүүлэлт хийдэг компанихаа. Веб 3 гэхээр ердөө одоо сүүлд яг шинээр гарч байгаа технологиуд буюу Metaverse, Blockchain, NFT гэдэг зэргүүдийг хөгжүүлдэг компани аа. Стартапууд бизнесээ агуулхаас эхлүүлж тэрбумын үнэлгээтэй болсон тухай сэтгэл хөдлөм түүхийг бид олонтаа сонсдог. Гэвч үнэндээ тэдний 90% нь бүтлгүүцдэг гэх дүгнэлтийг хар урдын бизнесийн сургуулаас гаргажээ. Иймд стартапуудын хувьд гараага зөв тавих нь нэн тэргүүний чухал зүйл болоод байна. А яг болохоор бид нар Metaverse гэсэн нэртэй 5000 ширхэг NFT-г цуглуулга хийгээд бүтээж авч байгаа. Гэрэл багтай өрөө, хан дээрх зураг, код, бичиг цаас, тоосонд дарагдсан компьютер, бэлэн гомон, газтай ундаа. Технологийн компани гих сүрчин нэрний ард ийм дүр зураг хүлээж байдаг нь нууц биш. Одоохондоо офско байгаа учраас бид ингээд уулзцуудаа янз бүрийн юм хөө кофе шап ч юм уу дэлгүүрүүд ингээд хийгээд авчдаг. Гэтэл энэ нь бол мэдээж урт хугацаанд аваад яг компани багийн ажилтан ч юм уу сөргөр нөлөөлдөг. Стартапууд гол бизнесийн үйл ажиллагаанд анхаарлаа төвлөрүүлэх боломж, орчин, нөхцөл бүрддгүүгээс болж альва санаа цааш хөгжиж хэрэгжиж чадлгүй унтардаг. Уг асуудал Метаморийн залуус ихч мөн тойрч биш дайрч тэд олон олон асуудлуудтай нүүр тулжээ. Яг энэ манай компани бол ингээд 2 сарын дараа яг бэлэн мөнгөний нөөц маань дуусах компани. Бид тур гурлаа яг ингээд өөрөөр салбарын хүмүүс нэгтгэх, менеж хийх хүн одоогор бол байх байгаа. Profit тэмүүлэн цахим хувьсгал дижитал шилжилтийн эрин үетэй хөл нийлүүлэн алхах хүсэлтэй. Түүнчлэн шин залуу үеийн ирч хүчтэй залуучуудыг дэмжихээр тус бизнес ихч мөн сонирхоод байна. Миний хувьд төсөл бол нэлээд сонирхолтой байгаа. Яагаад гэвэл нэгдүгээрт NFT гэдэг утгаараа баруунд технологийн ертөнцид бол маш өндөр одоо сонирхлыг татчих байгаа. Тэгээ Монгол ч гэсэн эхнээсээ энэ компаниуд үүсэн байгуулагдаад орж ирсэн. Тэгэхээр айгүй ирээдүйдээ тийм шинэлэг төсөл ухраас энэ төслийг бол би сонирхож үзье гэж. Тэгээд өөрөө ч гэсэн энэ тал дээр нэлээд сайн мэдээлэлтэй мэдлэгтэй бол яа гэсэн ийм зорилгоор энэ компанийг бол сонгосон байгаа. Хөрөнгө оруулагчдаа одоо ингээд толсон цаг маань төгсөн. Тэгэхээр хэдүүлээ илүү тухтай газар очиж байгаа. Одоо ямар юм чинь ингээд нэгэн дэлгүүрт уулзсан юм шүү дээ. Бүтээрээ. Тэгээ хөрөнгө оруулагч дэлгүүрт ирж уулзахгүй л. Аа тий. Тэгэхээр хэдүүлээ тухтай газар очиад илүү гол хэлсэл илүү бизнес ашиглах гэж байна. За. Тэгээ хөдөлгөө. За.
Мета морийн залуус шинээр эхэлж буй гарааны бизнесүүдэд тулгардаг байрлал, ажлын орчин, уур амьсгал гих асуудлуудыг шийдэхийг хичээдэгч хүслэр болдоггүй тул ихэвчлэн зайнаас ажиллаж гэр гертээ аль эсвэл кофе шопуудад яралтай хурал уулзалтуудаа хийдэг байна. Бид нэр ингээд кофе шопоос ажиллаж ичдэг юм а та бол дургуутсахгүй түрээд ирээч гэдгсэн. Тийм болохоор одоо кофе шоп дээр ингээд уулзах гээд ирж байна. Энэ хүмүүс л угаасаа биднээс илүү тайлаад энэ чинь судлаад тэгээ 5-10 жилийн дараа одоо энэ санхүү хэлбэр хашаах бод хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр бол яг бид одоо нэт тал дээр айгүй үнэтэй зөвлөмжүүд гарч ирэх болоо гэж надад байгаа. Хүлээлтийн хувьд бол өстой яг стартап гэсэн хүлээлттэй байгаа. Тэгээ юу байгаа гэдгийг бол өстой сайн мэдэхгүй байна. Маркетингийн туршлагатай учраас бидний шийдэж чадахгүй байгаа. А нийгэмд нөгөө ингээд өөрсдөө хийгээд байгаа зүйлийг хэдүүлээ ойлгож чадахгүй шүү дээ тий. А энэ зүйлийг нөгөө шийдвэрлэх хилэн том тустим болох болоо гэж бодоод байгаа. Хөрөнгө оруулагч Метаморийн залуустай уулзахаар хотын төвд байрлах Casa del Cafe-д ирлээ. Түүнийг юу хэлэж байгаа бол? Хөтөл хэлсах модны зорилттой. За сайн байцгаа. Сайн байна уу? За сайн байна. За сайн. Тэмүүлээ. Түшгэ. Тэмүүлээ. Төгсч. Тэмүүлээ. За. Биш сууч. Ер нь од их таалагдсан. Яга морь гэсэн тий. Мета гэдэг үгийг бол би иргэд гадарлаж байна. Морь гэхээр бас нэг жоохон өөрсдөө ойр байдлаар NFT-гээ тайлбарлах гэдэг юм болов гэсэн юм үлээлттэй байна. Ямар ямар мэрэгчлэлтэй юу хийдэг залгаж битүү. А ер нь компанийнхаа инновац талыг хэрэгжүүлж ажилладаг. Инновац тал. Тийм үндсэн мэрэгжил гэх юм бол яг их сургуулаа хайцсан. А тийм гэхдээ яг жоохон хэвлэл мэдээллийн чиглэлээр ажиллаж байсан. Тийм сургуулаа хайцсан тийм. Ямар мэрэгжлээр сурч хайчих вэ? Бизнес. Тэгээд 2-7 онод сургуулаа хайсан. 2-7 онод уу? Тэгээд өдөр хүрснээр төгсөв юм уу? Төсөг. Тэгээд одоо бараг сүүлийн 6 жил ингээд хэвлэл мэдээлэл стартапын чиглэлд ажиллаад байж байгаа. Тэшээ айл сургуулаа гэж лээ. Би Скватер амт төгссөн. Тэ. Хөдөө орнод. 10 жилийн бол төгссөн биз дээ. Төгссөн. Бүрэн дунд ингээд төгсөл байхаа. Аа. 10 жилийн хаан төгссөн. 10 жил 33-т орсон. 33. Би 33-т орчихсон тест. Тэ, 1-2 дугаар та. Тэ, дараа нь 1-р сургууль шилжсэн. Сайн. Гэрийн сансарт уу? Тэгсэн. Аа, гэсэн анх ингээд 10 жил өгдөг. Аа, 10 жил өгдөг. Яваач битгүү. Тэгээд интерн гээд орчихсон. Яг анимашн хийхэл. Компанийнхаа технологиг хариуцж ажил. Технологи хариуцж. Тий. Аа. За. Аа, сургуулийн хөтөлбөр бол төгссөн байгаа. Энэ хоёрыг одоо ядаж л баглаа. Баглаа. Баглаа сургуулаа төгссөн юм байна, тий. Төгссөн. Аа. Хөгжүүлэгч. Ямар мэдээж төгссөн юм? Аа, инженер мэдээлэл технологи, инженерэр төгссөн. Тий. Одоо дөнгөс хайгаа сургуулаад өгсөн юм шүү дээ. Энэ хоёр бол арай жоохон арай настай тийм настны юм уу тий? Тий. Миний бол хүлээлт энэ залуучуудыг яг л нөгөө стартап залуучууд шин төсөл байгаа. Тэгээд баг нөгөө энжил инвестор хэрэгтэй бол байх болов уу гэсэн хүлээлттэй байсан. А тэр бол надад бол яг л батлагдлаа. Одоо тэгээд яг бүх хөгжүүлэлтэд ганцаараа идэв. Тий. Өшөө тараа компанид хөтөлөө та гурвас. Гурвал. Ерөөсөл гурвал. Масаа гурвал. Ягаад NFT юм зүгээр? Ягаад энэ төсөл юм? Яг хоо төсөл эхлэх айгүй олон шалтгаан байсан. Бид яг өмнө бүдээр ингээд дандаа технологи ойрхон байсан болохоор NFT ингээд судлал оо гоё юм байна гэж явчихсан. Ягаад хүмүүс энэ юмны ингээд технологийг ойлгохгүй зөвхөн ингээд санхүүгийн өгөөж нь хараад мөнгө 10 нуулч 20 нуулч гэдэг талаас нь хараад байгаа юм. А бид болохоор илүү ингээд технологи төр хөгжүүлэлт хийдэг хүмүүс байсан болохоор эн чинь бол амар гоё технологи шүү дээ. Зүгээр ингээд 10 нуулдаг технологи бол биш байгаа даахгүй. Бич удаад жоохон тийм шар хөдлөө тий. За за хөтөллөө л өөрөөсөө хийчээ. Гой нэг юм стандарт тусан нэтэ төсөл хийчээгээд тэгэл бараг хийсэн. Мөнгөний төлөө бол хийхгүй байгаа юм шүү дээ. Гүй. Яг нь санхүү болоод мэдээж шалтгаан мөн. Гэтэ номер нэг үл яач биш. Тий. Номер нэг зорилт нь тэгээд зүг ойлголт юм. Тий. Яг логийг ойлгох гэдэг. Тий. Миний хувьд бол яг тэгж хараад байгаа. Тэр залуучууд нь өөрсөндөө алсын хараа байна уу? Яг тэр бизнес модельөө өөр алсын хараандаа нэгтгэж чадсан юм уу? Гэртээ хэдэн 10,000 жилийн өмнөөс бид дэлхийд ирэх альваа юмс зүйлсийг энэ миний хонь, харин энэ чиний хонь. Энэ миний тариалангийн газар, харин энэ чиний тариалангийн газар гэх мэтчлэн өмчилж ирсэн. Тэгвэл NFT гэдэг зүйл нь өмчлөгийг дижитал орчинд бий болгох шин технологи юм. Ингэснээр дижитал хувьсгалын 90 үед хүн төрөлхтөн дижитал ертөнцид альваа зүйлийг өмчилж авах болсон гэдэгт хамаг утга учир оршин. Тэгвэл NFT гэж юу вэ? Энэ нь англиар non-fungible token гэсэн үгний товчлол юм. Non-fungible гэдэг нь монголоор орлуулшгүй гэсэн утгатай бөгөөд энгийнээр дахин давтагдшгүй, орлуулшгүй, цор ганц зүйлийг хэлдэг. Энэ нь бодит ертөнцид Vincent Van Gogh-ийн одод төгсөн шүн гих уран зураг, Чингисийн хөшөө зэрэг цорын ганц байдаг зүйлсийг хэлнэ. Харин дижитал ертөнцид дижитал зураг, дижитал арт, урлагийн бүтээл зэргийг хэлдэг. Instagram, Facebook зэрэг дээр та зураг хуваалцлаа гэхэд тэр зураг олон хүнд хүрч
татах, хуулбарлах асуудлууд дижитал ертөнцид оршорч үн цэнэ алддаг. Иймд интернетэд тэр зураг хэний өмч вэ гэдгийг тодорхойлох боломжгүй. Харин та тэрхүү зурга NFT болгосноор дахин давтагдашгүй. Өөрийн өмч гэдгийг батлах боломжтой. Таны NFT-г зөвхөн таны өмчийг цор ганц оршдог гэдгийг smart contract гэх код нотолдог. Харин тэрхүү зургийн бүх мэдээллийг агуулах код нь интернет ашигладаг хүн бүрд нээлттэй харагдахаар блокчейнд байрлаж үрд хадгалагддаг. Блокчейн гэдэг нь өөрөө өөрийгөө нүхдэг, устдаггүй, өөрчлөлдөггүй хэрнээ нэмж бичиж болдог өгөгдлийн бааз юм. Тиймээс ч хамгийн найдвартай гэж тодорхойлогддог. Ийхүү Meta, Apple, Microsoft, Twitter, Google зэрэг дэлхийн томоохон компаниуд Metaverse болон NFT-тэй холбогдох шилжилтэд аль хэдийн хэлснээр блокчейн технологи өнөөдөр дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагыг тодорхойлж байна. Metaverse юм. За ер нь онлайн орчинд бүтээгч юм тийм үү? Тэр дотор морь байна. Тийм. Одоо яг одоо бидэд юу хийж байгаа вэ гэхлээр Metamorph гэдэг нэртэй 5000 ширхэг ийм NFT-нээс морины NFT-нээс бүрдсэн NFT цуглуулах хийж байгаа гэсэн үг. NFT бол бараг зураг. Наадтай тий зураг. Ер нь бол зураг шүү дээ тийм. Би тэгвэл тэгээд нөгөө одоо 5000 ширхэг морины зураг байна шүү дээ. Тэр зургийн нэг юм би худалдаад авлаа гэж бодъё. Тэгээд би тэрийгээ яаж үнцэнд өргөх юм? Энийг нөгөө нэг уран зураг шиг би бодоод тахгүй. Уран зураг чинь ингээд за зураачийн бодоол тий. За энэ чинь ингээд за цаашдаа нөгөө илүү үнцэнд өсөндөө гэж бодож хүмүүс зарим нэг тохиолдолд зургийг худалдаж авдаг шүү дээ. Тийм тэгээд тэр нь цаашдаа ингээд үнцэнтэй болоод ингээд олон жил өнгөрөх тусам гой зураг чившээ өмнө өсөл ингээд ш. Яг тэгж бодож авах хэрэгтэй гэсэн үг. Яаж үнцэнтэй болох юм? Яг авч байгаа хүн юу бодож байгаа гэхээр миний бодлоор мэдээж хөрөнгө оруулалт гэж харах нь зөв байх уу хугацаанда хичнээн гоё юм байсан ч гэсэн тэрийг хийж чадахгүй ингээд болоход хэмжээний тийм эрсдэл бас гарахыг бас үүсэхгүй өргөн хэрэглээтэй болгомоор байгаа таг уу тийм өргөн хэрэглээтэй болсноро тэр хэрэглэх өргөн хүмүүс шүү дээ олон хүмүүс чинь юутэй болж байгаа гэсэн үг ямар үнц нүртгэнээс Метамерик яагаад хийж байгаа гэхлээр нэг хоёр айгуу том шалтгааны бид сараад байгаа. Нэгдүгээр нь яг хэлсэн энийг хүмүүс хөрөнгө оруулалт гэж харж байгаа бол бид нэр одоо coin token шиг гаргаад үнийн бүр ингэ унгаагаа ачлуулахгүй байна. Тодорхой хэмжээний өгөөжтэй байх хэрэгтэй байна гэж хэлж байгаа. Хоёр дахь нь энэ нэг Монголын өв соёлыг дэлгэрүүлсэн тоглоом байх хэрэгтэй байна. Наадах чинь л наадахдхийн чинь биеийг хадгалах. Тийм. Тэгээд тоглоом тоглохын тулд тоглоомын өгөөж хүртэхийн тулд NFT-г эзэмшсэн байх хэрэгтэй тийм аа гэсэн юм л байна. Технолог төр суурилсан технологийн шинэлэг санхүүгийн бүтээгдэхүүнүүдээр дандаа энэ gamification гэдэг энэ шинэ урсгал орж ирж байгаа. Энийг яг Монголдо анхдагч байлгаж болох ус хэмжээний юм бизнес модельо гаргацсан байгаа нь бол надад ихтгэл төрүүлэхэд санагдлаа. Тоглоомынх нь цохол нь гарсан юм уу? Яг ингэ үндсэн функц өгсөн. Одоо дээр нөгөө нэг тоглоомжсон сонирхолтой харагццуудыг нэгж болсон. Тэгэхээр тоглоом хөгжүүлнэ гэдэг чинь бол зөв би айгүй энгийн хөгжүүлэлтийн ажил гэд бодохоор айгүй их ажил шүү дээ. Одоо өөр хөгжүүлж байгаа юм байхгүй л тий. Чи газар бүгд нэг юм тий. Хэр хурдтай хийх вэ? Хэр хурдтай яг нөхц болцоогоор тий. Жоо хөдөлгөөнтэй юм даа 2-3 сар л болох. Прототайп бол хийцэн байна. Яг тэрийг голцоо яг хийж чадахгүй гэдэг дээр бол би сайн мэдгүй байна. Яг ямар хүмүүс ямар залуучууд ажиллах юм байгаа тэрийг бол сайн мэдгүй. Инженерчл талдаа. Тэр өгөөж чи яаж санхүүжүүлэх гээд байгаа юм? Би тэрийг чинь сайн ойлгохгүй байна. Тийм. Яг саяны хэлсэн одоогийн байдлаар бид яг энэ азартай холбоотой ингээд 5 сая төгрөгийг гаргачихж байгаа компанийхаа данснаас. За, азраг үүсгээд морьош тагаад те метаморо ингээд азраг болгосон хүмүүс те энэ 5 сая төгрөгийг өгөөжлөж өгнө гэд гаргачихж байгаа. Тэнгүүд дунджаар нэг азрагны жилийн өгөөж нь 40% болчих ингээд зүг төргөөр бодон 40% болчих. Дахиад тайлбар л да яасан гинэ. Би 5-ыг авсан 500 мянгаар. Тий. Тэнгүүтээ 500 мянган төгрөөр нэг болгочихлоо. Тий, нэг авсан. Тэнгүүтээ стейкинг гэдэг ойлголт бол хадгаламж штэ. Би аюу ингинер бодвол. Тий, хадгалсан зүгээр л хадгалсан чинь. Хэдүү жилийн хэдүү үе гүйж тий. 40. 40. Тий. Яаж өдөч хүлээ? Энд чи яг 40 жи 40% яа санхүүжүүлэх юм? Энэ бол сул тал нь юу вэ гэхээр эднийх нэг санхүүгийн бизнес модель бол боловсруулаагүй. Санхүүгийн харат бус орчинд ямар ч банк хараа хяналтгүйгээр хоорондоо төлбөр тооцоо хийдэг тэдний хувьд одоогийн байдлаар санхүүгийн тайлан байхгүй. Metamorph NFT төслийг босгох боломжуудыг олгох технологийн шийдлүүд аль хэдийнэ хөгжижээ. Харин боломжгүй гэхээс илүү хэрхэн хийж, ямар бизнес модельдер тулгуурлан гүйцэтгэх нь одоогор тус стартапт хамгийн чухал асуудал болоод байна. Иймд бизнес модель болон road map-ыг илүү тодорхой болгохоор profit тэмүүлэн ярилцахыг хүслээ.
нөгөө талаас яг орлого тавьта финүүдэ тавьта жишээ. Яг хэдэн төрний фи олох гэдэг вэ? Зөвхөн фи юу? Тийм. Авралхийнхаа чи яг хэдэн энд 5% байгаа гэж санаж байна. Юм байна. Яг фин дээр үлэл юм. Энэ бол танаа орлого шүү дээ тийм. Өөр юмээс авах юм байна. Энэ бол зүгээр цэвэр нийлүүлэлт. Наа чи нийлүүлэлт шүү дээ. Гэхдээ та нар тэрийг маржинтэ зарах гэдэг та мөнгө осгоод эн чинь мөнгө осгох хөрөнгө оруулалт босгож шүү дээ. Энийг та нар эдрийг хөгжүүлэхэд зардан юм шүү дээ. Тэгвэл нөгөө талаа чи зардлаа биш дээ. Зарлага бол мэдээж сарын тогтмол зарлага байгаа шүү дээ. Цалин, офис гэх тэрийг задлах гэсэн. Тэгвэл чи кост төвөл биш зардал төв. Юу юу. Одоогор цалингийн зардал агуу өндөр зардал орч байгаа. Технологийн сервисүүдийн зардал одоо энэ сервис бичиж. Сервисүүд нь байна. Зардлаа ичний хэмжээний зардал гаргах, ичний хэмжээний орлого олохын гэдгийг бол тооцож гаргаагүй нь бол сул тал. Гүйс зарлал юм. Би. Гүйс зарлал чи юм уу? Тий. Аа. Эднийхээс яг асуухууд юмуд нь тодорхойгүй юм бол байна. Тэр гэхдээ энэ стартапын хөвд бол байдаг процесс. Гэтэ би энэ дээр тэгж одоо энэ тодорхойгүй юм биш тий. Тэр нь тодорхойгүй юм шиг. Тийм учраас энэ сонирхолгүй байна гэсэн байдлаар хандхыг бол үсгүй байна. Хэдий зарцсан гэдэг? 750. 750 хүн авсан. Яг ингээд хүнээрээ бодох юм бол 430 орчим хүн байдаг. Яг анхны хийсэн хөрөнгө оруулалт нь дээ. За тухайн үед бид нар нөгөө офсаар төлөвний компани офс үйлчилсэн. Дээрээс нь анхны технологийн зарц бол 5-6 орчим зэрэг байсан баг. Хадны баг нь. Танаа компаниас нь мөнгө зулаад шүү дээ. Тий. Энийг хин хийж байгаа. KYC бол автомат бүр ахын гэж чаар. Тэгээд дараа нь тулгаж байгаа юм байна. Тэр нь манай ремотор нэгтэй ажилладаг байхгүй юу? Зайнаас ажилладаг. Ремотор нэгтэй ажилладаг. Тэгээд ялангуяа ветеран нэгтэй нэгтэй. Тэгээд үндсэн гол дээр нэг нэг гэсэн үг. Энэ метаморь гэдэг төслийн толомийн NFT-ийн бизнес юм, бизнес юм уу? Энэ тань мэд хөтөлбөр юм. Хэлэнгүй бизнес юм аа. Мөнгө нь анаас болох. Хэрэгжүүлжтэйсэн. Боёо атай. Тий аваад бид ингээд төрөнгө оруулах гэсэн. Технологийн бизнес. За. Өнөөдөр профитын зүгээс асуусан асуултууд, чаарсан мэдээлэлүүд өнөхөр маш их байсан. Завгийн бизнес биш юм уу? Гэтэл технологийн суурин технологи гэсэн. Баг ч гэсэн технологи тийм. Бид гэхдээ яг уурштай амар 100% технологи гэсэн байхгүй тийм. Тийм. Бас тодорхой хэмжээ мэдээс авах бизнес. Өнөөдөр би та хэдийг ойлгохдоо 75 сая төгрөг бол босгоцсон байна. Тэгээ. Тэрийг аюун зарцуулсан байна. Бараг харах юм бол 50% сайн зөвхөн цалингийн зардал гэсэн. Хүний гэсэн хөрөнгө оруулалтыг алдаж болохгүй шүү дээ. Энийний санхүүгийн нь хин хий. Мөнгөтэй болчлоо. Аа. Одоо манай баг дотор шүү. Одоо яг тэр хүмүүс бидэнд байхгүй байна. Дээ цаанаас хүн байхгүй бол хин итгэх юм яг. Ингээд нэг юм эмчээр төсөөлөх юм бол тэгээ бид нар нэг өвчтөн байгаа даахгүй ямар нэг өвчтэй. Тэр дэрийга бас өөртөө их сайн мэдгүй байгаа гэж байгаа тийм. Ямар тааш нэг өвдөд байна. Унтчихгүй ч гэдэг тийм. Тэнгүүд профит ингээд бидний энэ дараад байгаа байхгүй тийм. Оо технологи ч юм уу гэдээ дарсан чинь оо биш юм шиг тийм. Оо тэр санхүүч юм уу гэсэн чинь бид нар яг тэнд дээр ингээд чарлаж байгаа байхгүй тийм. Хамгийн гол нь ингээд энэ тийм дарж үзэж байгаа хамгийн их өвдөж байгаа хамгийн ноцтой шархан дээр нь гоё тент тавиад эдгийгээд оёод тийг гаргаа явчих юм болов. Яагаад би өнөөдөр зүгээр зураг бодлож авах эсвэл яагаад энэ мөр NFT зургийг би бодлож авах хэрэгтэй вэ? Тэг. Дийлэн хөрөнгө энэ технологид итгэдэг, веб хөрөнгө технологид итгэдэг. Энэ технологи ирээдүйн супер юм. Яг бидний энэ нэг харцсан байгаа юм л харцсан байгаа юм. Яг супер юм болно гэдэг нь хин тэгж хэлээд байна. Яг супер юм. Бидний одоо итгэлсэн. Энэ төслийг хийж байгаа төсөлд итгэж байгаа юм гэсэн. Мэдээж энэ бизнес нь өөрөө нөгөө шинэлэг шинээр орж ирж байгаа технологийн тренд болсон бизнес учраас гэдэг утгаараа дээр нь нөгөө зүгээр нэг NFT токен coin гэдэг биш NFT дээр нь цаана тоглоом та ойлдуулсан гэдэг утгаараа надад бол аюу сонирхолтой. Би тэгээд энэ төслийг бол сонирхож байна ер нь. А гэхдээ эдний дээр яг энэ өнөөдрийг бодсон байгаа бизнес нь өөрөө яг хөрөнгө оруулалтаасаа ашигтай юу ашиггүй юу цааш та яаж энийг ашигтай болгож болох юм гэдэг тал дээр аюу тодруулах зүйл байгаа учраас би энэ дэр жоохон бодох хэрэгтэй байх гэж бодож байна. За, витаморийн залуучуудыг яг энэ төсөл нь гэхээсээ илүү миний сонирсан шалтгаан гэвэл нөгөө ирч хүчтэй яг юм хий гэсэн юм залуучууд байгаа. Дөнгөж одоо 20 гаруй насны төсөлт нь гэхээсээ илүүтэйгэр басан залуучуудын мигэд үзээд алдаасаа тэг инженерийн саяг сурч боловсроосаа гэсэн энэ шалтгаан нарын залуучдыг дэмжигээ саналаа бол хилтцсэн байна. За, сайн байна. За, юу вэ? Тавлагсах.
Ажиллая гэл. Ажиллах байна уу? Хоос явчих л. Хүчлэлт хийгээл. Тэ, хүчлэлттэй гэл. Тэ, хүчлэлттэй гэл. Хамгийн өдөр гэж байхаасуу. Байхаасуу. Яг уу энэ бол ингээд веб 3 тэ. За, дахиад NFT, дахиад блокчейнтэй холбоотой дээр нь гейм олон нэг юм ID-нууд олон юм энэ дотор явж байгаа шүү дээ тийм. Аа тэгээд дэмжих гээд байгаа санаа нь юм залуучууд ингээд юм хийх гээд байна, орчин үеийг оруулж ирэх гээд байна, бас нэг юм төвчлөх гээд байна. Энэ урам хүнтэйгээр ингээд өөрсдөө хөдөлмөрлөдөө шүү дээ. Дээр нь би өөрө технологитой ойрхон ажилтдаг, дэм технологийн блокчейнтэй холбоотой энэ өөрөө дахиад цаашдаа бидний амьдралын хэв маягт маш томоор ингээд нөлөөлөл болж заашгүй ингээд орж ирэх учраас тэр би өөрө итгэдэг учраас а технологи талаас нь а тэр санхүүгийн схем тэр цаатлын юу талаас нь бол би яг шууд ингэнэ гэдгийг бол би ч гэсэн мэдэхгүй байна. А зөвхөн хүмүүс нөгөө энийг санхүүгийн бүтээгдэхүүн гэж харахуугаар ороод өөрөө дандаа эрсдэж байгаа ч юм уу кейсүүд бол байна. Эргээд хойл хэрцүү орчин бас яах гээд байгаа нь. Яг бол Монголд бол жоохон тодорхойгүй. Виртуал хөрөнгийн тухай хууль гэж гарцсан байгаа журмууд нь бол яригдчихж байгаа. Цаашдаа яах энэ виртуал хөрөнгө NFT муу юм уу биш юм уу? Тэгэхээр энэ ямар эрсдэлтэй тоглоом руу та хэд явж орох гээд байна гэдэг тийм чинь би бол энэ дээр бас та хэд бодлох аль болох өөрийгөө чадах хэмжээгийн дээр зөв ингээд чиглэл рүү нүгэх тэр нөгөө орчны чинь би ингээд бүрдүүлж өгөх юм бол хамтарч ажиллая гэж би зөвөр бодоод байгаа байхгүй миний гол санаа бол надад бол зөвөр ингээд яг ингээд концепт чинь бол таалагдаж байна яг нэг earn to play гэдэг шүү дээ тэр earn хийгээд play болоод earn болตก А гэхдээ цаад топик нь өөрө блокчейн нэ дээр NFT гээд токен гэдэгтэй уялдаж эрсдлээ дагуулад ороод ирчээ. Өөр токенгүй исэн бол бас өөр байсан бах. А төслийн хувьд бол мэдээж сонирхолтой яг тренд болж байгаа технологийн бизнес. А гэхдээ өнөөдөр яг энэ оновчтой яг цаг үе мөн үү гэдэг дээр бол бид нар дахиж харах хэрэгтэй. Офис гаргаж өгье. Ямар ч исэн офис гаргаад за ямар ч исэн зар хүртэл ямар ч би офис чинь зардлыг гаргаад ингээд нөгөө юм орчны чинь стартапуудад үйл ажиллагаа эхлүүлэх юм а цогцсээ бодох кофе шоп цугаа дэлгүүр бодох энэ зардлыг бол гаргаад өгье 20 сая төгрөгийн цаг үйлчлэл бэлнэр өгье. Гэхдээ энийгээ эргээд бизнес модель чинь сонсоод итгэх хүртлээ энэ мөнгөгийг бол дараа нь хувьцаа эзэмшигч болох юм бол тооцоолж тооцно гэсэн. Тодорхой хэвчээний үйл ажиллагаа гэж нь operational cost гэдэг тэр их үнийг ингээд имжих хөрөнгөний чинь тодорхой хугацаанд шийдэд өгье. Тэр бол би та даалгавраа хийгээд танилцуулаад танилцуулсан өдөр бол үнэлгээ чинь хийн. А тэгэхэд би 49 хөртлөх хувь чинь авах эрхтэй л байна. Илүү би та хэдийг юу ямар болохгүй. Хурдан юм а зүг ингээд олон талаас нь бодосон. Ажлаа сайн хийгээрэй гэсэн тийм мессеж юм. Энэ бол миний санал. Ярилцах үзэх үү? Тий. Офис яа чухал вэ гэхэлэр залуучуудад нөгөө илүү төвлөрч ажиллах орчин хамгийн дөрөнд их чухал. Тэрнээс би энийг аюу том төвийл гэж санал болгоод одоо юу гэдгийг энэ хувьцаа хөрөнгө оруулалтынхаа нэг том хэсэг гэж бол огт харахгүй байна. Энэ үл зөвхөн цэвэр дэмжлэг талаас л хийж байгаа юм. Profit Тэмүүлэн залууст бизнесийн үйл ажиллагаанд анхаарч төвлөрөх боломжийг олгох үүднээс хөрөнгө оруулалтын нөхцөлийг тавьсан. Залуу саналыг бодож хоорондоо ярилцахаар төр завсарлага авлаа. 100% бүгдийн нь бол бид нар зөвшөөрч чадахгүй гэж хэлэн бодож байна. А офис бол айгүй гой санал байсан. А офистэй болох бол бидэрт нэлээд том бүтээмжтэй нөлөөлөх болов уу гэж бодож байна. Зя. За, бодо. Ярилцсан хоорондоо. Ярилцсан. Ярилцлаа. Аа. Захнаас нь тэгэл явчихтээ хамгийн ойлгомжтой байгаасаа офис дээр бол яг сайн яж байгаа шиг агуу таалагдчихж байгаа. Тавих санал нь болохоор юу гэхээр 20 сая төгрөг юм уу түүнтэй дүүцгүүц түүнээс арай ахиу байх болох үс мөнгө гарах боломжтой бол бид нар багаа өргөжүүлэх хүсэлтэй байгаа. Багаа нэмснээхээ дараагаар танд 2 сарын хугацаанд 2 удаа танилцуулна. Эхнийх нь болохоор бизнес модель, хоёр дахь нь болохоор танд апийнхаа прототайп биш демо хэлбэр нүцгэл. Энэ залуучууд эргээ тавьж байгаа санал нь айгүй одоо логикийн хувьд их зөв санал тавьж байгаа. Энэ нөгөөний хандлагын хувьд энэ хүмүүс залуучууд маань өөрсдөө юм хиймээр байгаа юм байна. Өшөө бага бичүүлмээр байгаа гэдэгт л санал нь юм эрүү санал гэж би зүгээр харсан. Окей, би саналыг чинь дэмжий. Тэгээд 40 сая төгрөгөөр тэгээ 2 сарын дотор тарах демо үнсэн гадагшаа гарах бэлэн бизнес модельтэй бүтээгдэхүүнтэй бол. Намлах залуучууд маань нөгөө нэг өөр гадагшаа гарч хайгаа ажиллаж байгаа. Тэгэхээр нөгөө энийг дэмждэг
өнөөдөр нөгөө платформ нь боёо энэ хэрэгсэл нь Монголд харахан бичээгүй байгаа. Шинэлэг юмнуудыг хийх гээд байгаа энэ залуучууд дээр бид нэр илүү дэмжлэг өгдөг ийм хэрэгслийг олон болгох хэвээр. Тэгээд тэрний нэгний нэг мессеж нь болдгийг би бол энийг бол бодсон. Ингээд 2 сарын хугацаанд багаараа бүр супрем хийгээд амар гоё танилцуулгаа гээд амар гоё бизнес модель танилцуулаад илүү өндрөөр үнэлэгдээд те илүү том дүнтэй хөрөнгө оруулалт авдаг юм те тийм боломж гарч ингэж харж байгаа. Тэгэхээр одоо баг эндээс гараад шууд нөө дараагийн багийнхаа хүмүүсийг хайгаал тэгээд утгагүй бас шинэ офис доо орох ба. Тэр бас агуугаа санагдчаа. Талууд харилцан зөвшөлдсөний үр дүнд ирээдүйд үн цэнэ бүтээх технологиг цаашид бизнес талаас нь хөгжүүлж хамтарч ажиллахаар санал нэгдлээ. Profit Тэмүүлэн Метаморийн залууст бизнесийн гол хэсэгт анхаарлаа төвлөрүүлэн үйл ажиллагаагаа жигд явуулах боломжийг олгох зорилгоор дараах төгслийг тавьж тохиролцоонд хүрв. Хоёр тал харилцан тохиролцож Метаморийн залууст бизнесийн гол хэсэгт анхаарлаа төвлөрүүлэн үйл ажиллагаагаа жигд явуулах бизнес төлөвлөгөөгөө гаргах боломжийг олгох үүднээс 40 сая төгрөгийн хөрвөх зээлийг тодорхой нөхцөлтэйгээр олохоор болов. Хөрвөх зээлийн үр дүнд талууд хамтрах хэсгээ шийдэх хугацаатай болох юм. Товсон өдөр болоход Метамор нэг бол профитын мөнгийг бүтнээр нь хүүгийн хамт буцааж төлнө, эсвэл профит төслийг шинээр үнэлж мөнгийг хувьцаа хэлбэрлүү шилжүүлнэ. Түүнчлэн 49% хүртэлх хувийг авах эрхтэй юм. Метаморийн залуус 2 сарын хугацаанд 2 уулзалт хийнэ. Эхний уулзалтаар бизнес модель, хоёр дахь уулзалтаар аппликейшнийхаа демо хувилбарыг үзүүлэх юм. Ажилчдын ажиллах орчин тав тух аливаа ажлын бүтээмжид ихээр нөлөөлөө зогсохгүй, компани хүний нөөцийн тогтвортой байдалд ч мөн чухал нөлөө үзүүлдэг байна. Стартапуудын хувьд хамгийн ихний тулгамддаг асуудал нь ажлаа төлөвлөгөөний дагуу багаараа төвлөрч хийх тухтай орчинг бүрдүүлэх хэрэгцээ шаардлага гардаг. Үүнийг Profit Тэмүүлэн шийдэж, тэднийг офисын байраар хангаж, гол ажилдаа анхаарал хандуулах боломжийг өгсөн юм. Зяан шинэ офистаа тавтай марцнахаа. Зэ. Я хичээсэн үр дүн да офс толсон шүү дээ. Би бол наран толсон шүү. Хамкаас ахо. Би. За би төгсөж байхдаа ойрхон суучихад байна аа. Сүлж би. Жохон зайд ус. Шинэ хүмүүсээ ишээс болчих тээ. Залуус өөрсдийн тоног төхөөрөмж ачаануудаа зөөж офисын байрандаа нүүж орлоо. За. Төгтөнд болцлоо шүү дээ мэдээлэлч. Ган хурдан төгтөл. Сурцсан шүү. Офс одоо яваад ирнэ л. Нүүсээр аа сурч. Мэргэжлийн офс ч ороод гэсэн байна. Хамка бол за дараасан төгсөж байхад төр болцоо. Тэ. Чи тэсэнэр хүн байна за. Гэтэ яг бид нар шиг цөөхөн хүнтэй багтайг тоорсон амар авсан тий. Илүү цөөн байхгүй. Аа сайн яасан. Нүүжих надруу хүн яриад нөгөө нэг дизайнерын орчин шүү дээ. Гурдын хартаа систем нэг залуу ирж болж ягсан. Одоо тэгээд офстай хүмүүс байна да. Баалтай хурдан хүмүүс доолгоо. Хурдан өрөөд юм. Тий хурдан өрөөд тийш хоёр хурдан ярах. Одоо шинэ офстай болцоодсан юм чинь хэвэл сайн хүмүүсээ аваад тэгээд л профит төгсөн хүмүүс амлалт байгаа. Тэрэндээ хичээндэ тий. Зүтгэн шиг заацдаг. Багт баярыг хүргэе гэдэг лээ. Заал спортер ч. Метаморийн залуус Profit Тэмүүлэнд 2 сарын хугацаанд 2 уулзалт амлаж, эхний уулзалтаар бизнесийн модельо тодорхой болгож, хоёр дахь уулзалтаар тоглоомын демо хувилбарыг үзүүлэхээр болсон. Үүнийхээ хүрээнд хүчин чадлаа нэмж, хүний нөөцөө тэлэхээр болсон байна. Тэд хэдийн шинээр ажилд авах хүнээ хайгаад эхэлжээ. Тэдэнд одоогийн байдлаар хөгжүүлэгч, дизайнер, санхүүгийн мэрэгчлэн хэрэгтэй байгаа юм. За сайн. За сайн. Амьэрт химлэ? А тэмүүж. Ганц. Окей. Яг одоо манай компанид яг 3 мисн дээр яг хүн хэрэгтэй байгаа. Эхнийх нь болохоор яг дизайнер, тэгээд хоёрт нь IT. Тэгээд гуравт нь болохоор яг бизнес чиглэлээр хүн хэрэгтэй байгаа. Яг энэ хүнтэй уулзсаас өмнө яг 3 хүнтэй уулзч үлдсэн. Тэгээд яг ямар хуу чадвартай хүн хэрэгтэй байгаа гэхээр илүү график дизайн гэхээс илүү яг илүү дижитал арт талтай сайн хүн хэрэгтэй байгаа. Тэгээд гуравтын оролцдог бол бас давуу талтай. Тэгээд яг нэг хуулиуд яг өөрөөсөө хамаагүй мундаг хүн гэж хааж байгаа. Ягаад гэвэл компани өнөө өс төвшөөхөн хэрээр өөрсдөөсөө муу авчлахгүй. Би яг өөр хүмэржлийн талаар юмнуудын ил төлөв асуугаад төвшөө болохоор яг бус юм илүү хасан. Өнөөдөр бид офст орчлоо. Аа тэгэд манай хоёр хайжсан дизайнер олсон байна. Мөн санхүүгийн шинжээчээс олсон байгаа. Аа тэгэд инженерэ бол яг ирж ажиллахгүй ремотор ажиллах хүсэлтэй бол байгаа. Инженерийн хувьд бол за тэгэхээр яг хайж авсан баг бол юм бүрдүүлсэн гэж би бол бодож байна. Одоо тэгэл хийх ажил үлдлээ те яг багаараа.
Profit Тэмүүлэн метаморын залуусыг салбартаа амжилттай үйл ажиллагаагаа явуулж өөрсдийн боловсон хүчнээ гадагшаа сургаж мэрэгшүүлдэг соёлтой Hyundai компани офис тавьчирлаа. Дөнгөж бизнесээ эхэлж буй залууст өөрсдийн гэсэн соёлыг бүтээж түүгээрээ нийгэмдээ эерэг нөлөөллийг авчирдаг тус компаниас сурах зүйл их гэж Profit Тэмүүлэн үзлээ. Hyundai Elevator-ийн хувьд бол 2005 оноос үйл ажиллагаа явуулж байгаа гадны яг ноу-хавыг оруулж ирсэн юм. Цэгцтэйгээр үйл ажиллагаа явуулдаг юм компани байгаа даа. Эдний нөгөө тогтсон бизнесийн бүтц гэдэг нь аюу процесс бүтцэн аюу чухал. А метаморын залуучуудын хувьд бол энэ гарааны бизнес. Тэгэхээр яаж энэ хоёрын ялгаа нь юу байхыг эдгэр манай метаморын залуучууд энэ бизнесээс яаж тийшээгээ зорих хэвтэй юм гэдэг мэдээж стартапын үед бол дүмж эхлэл. Гэхдээ эхлэл гэд болгоёг үн цэнтэй байх хэвтэй. Тэр эдний 2005 оноос хойш үйл ажиллагаа явуулсан тэр үн цэн, тэр майлстон, тэр өөр дээр нь гарсан өөрчлөлтүүдийг маш сайн олж харж сураасаа гэсэн талаасаа би эдний дээр авчирлаа. За сайн байна уу? Сайн сайн байна уу? За хачин тавлаг уу? Тавлаг байна. За манай метаморын залуучууд. Аа за сайн байцгаана уу? За манай офис тавтай морил. Манай хол Hyundai Elevator Монгол гэдэг компани байгаа. Бид нэр Солонгосын аль биесний дистрибьютор Hyundai Elevator-аас аль биесний дистрибьютор лифтэд нийлүүлдэг. Тэгээ энэ бол одоо манай байгууллагын шоурум байна. Тэгээ та бүхэн тавчхан танилцуулъя. Тэгэхээр өмнө нь зүгээр яг цахилгаан шатны цугтаны хэмээр юм тоодгүй байсан болол өнөөдөр яг ард нь ямар хүү үйл ажиллагаа болдгийг нэг хараад байгаа сонирхолтой байсан. Халуун хүмүүсийн удирдах байгаа компани соёл хэрэг тааяр маад компанийн соёлыг юу гэж харж юу гэж ойлгож тэрийг одоо хэрэгжүүлж чаддгүй. Яг хөөтэй бидний хувьд бол дандаа залуучууд байгаа болохоор ер нь актер нөгөө дараг зэргийн тийм алтны мэрэсө байдаггүй. Тэгэл яг сайхан найзын дунд ороод гэтээ ажлаа айлгуулах чинь задгаруулчихгүй хүн шиг яг ажлаа хийх үедээгээл хийхгүй үедээ сайхан хөрөлтөл тэмэрхүүл өдөлтөө. Тэрнээс яг ингээд дотоод дүрм журм гэж нэг гарсан байдаг шүү дээ. Цаас мас нэрчлэх. Тийм юм бол байхгүй. Компанид мөрдөгдөж байгаа дүрм журм, ямар дүрм журм байх хэвтэй, хөдөлмөрийн грэм маань ямар ах хэвтэй. Тэрнэр дээрээ ажилчдыг яг ингээд ажлаа яаж явуулвал одоо цалин урамшуул авах юм, яг яавал одоо шийтгүүлэх юм гэдгийг анханаас нь ингээд тодорхой бүх юмыг ажилд орохт нь л бүх юмаа ингээд тодорхой танилцуулахад хүмүүс яг тэр бичиг цаасны дагуу ажлаа сурчдаг. Тэгэхээр тэр маань бол ингээд олон жилийн дараа харахад ерөөхдөө нөгөө нэг дараг зэргийн хооронд удирдлагуудын хооронд үйлчлэл ойлголцох асуудал байхгүй яг л компани дүрм журмынхаа л дагуу үйл ажиллагаа явуулдаг. Ер нь бол компанийн үйл ажиллагаанд бол IT маш их чухал байгаа. Манай компанийн хувьд бол IT-ийн маш олон компаниудтай хамтраа цонгон шалгаруулт хийгээ. Тэндээсээ бас нэг компани шалгаруулж аваад одоо IT-ийн компанитай хамтарч түрүүн танилцуулж исэн тэр нэгцүү удирдлагын системийг одоо IT-ийн компанитай хамтарч хэрэгжүүлсэн байгаа. Веб тий. За тэгээ програм хангамж тал дээр, за тэгээд програм хөгжүүлэлт тал дээр бас ерөнхийдөө IT-ийн компаниудтай маш хамтарч ажиллах саналуудыг бас тавьж цонгон шалгаруултыг бас хийж байгаа. За саяны хоёр залуу шиг одоо ийм боловсруучтал IT-ийн компаниудыг маш их байгуулж яг IT чиглэл рүү бас нэлээд үйл ажиллагаа явуулж байгаа харагддаг. Тэгээд саяны хүмүүс бол ерөөхдөө байгуулгын соёл гэдэг иймийг бас яг цаасан дээр буулгаад хэрэгжүүлчүүл одоо дараа дараагийн үйл ажиллагаанд нь бас нэлээд ач холбогдол үр дүн гарах байх. Одоо наалтсан гой зөвлөгөө гэх юм бол бичиг цаасан дээр айгүй анхаарах хэрэгтэй. Бид нар ч одоо нөгөө дөнгөж эхэлж байгаа болохоор хөдөлмөрийн гэр энэ зүгээр интернетээс татсан драфт ашиглал хийцэн тий. Тэгээ тэрийг амар тоодгүй ч юм уу ингээл гаст хамглал хайчдаг тий. Тэр миний айгуу гоц цэцлэх систем нь яг л одоо бид нар баян ингээл 5 үнтэй байхгүй ирээдүй 50-аа 100-аа болно. Тэгээ тэр үед бол компани соёл гэдэг зүйл нь яг тэр олон хүний үдирдэх юм байна. А гэхдээ компани соёл бол яг 100 үнтэй болчоод компани соёлоо бүрдүүлэх биш. Ингээл 5-аа ганцаараа байхдаа ингээл соёлоо бүрдүүлээ явж явах систем байдгийг ойлгож байна. Өдөр хоног урсаж залуусын эхний үр дүнгээ харах өдөр ойрцоор. Тэд өнгөрсөн хугацаанд шинэ дизайнер авч баг хамт олноо тэлж хүчин чадлаа нэмэгдүүлээд байгаа юм. Залуусын хувьд эхний даалгавар бол бизнесийн модельо тодорхой болгох ёстой. Профитэд амласан хугацаанд амжихаар тэд өдөр бүр хичээн ажилласаар байна. Харин ямар үр дүн гарах бол? За бид профиттэй уулзаад 3-7 онсон байна. Тэгээ энэ хугацаанд ямар ч тааж үндсэн аппликейшн хөгжүүлэлт бол нэлээд сайвж байгаа. Дээрээс нь хажуугаар нь бизнес модель дээр бас нэлээд сайвж байгаа. Санхүүгийн тоо, баримт судалгаа, тэгээ компанийн үнэлгээ дээр гэсэн ажлууд бас нэлээд явж байгаа. Санхүүгийн шинжээчтэй зөв хийлээ ажиллаж явж байгаа. За миний хувьд болохоор тоглоомынхоо хөгжүүлэлт рүү орцсон. Одоо дандаа нөгөө хөдөлгөөнд дүрс. Тэгээд артаасаа дизайнераасаа болохоор одоо нөгөө төрсөөдөө аваад тэгээд эдрийг одоо өрөө дэмжлээ. Яг аппликейшн дээр өмнө нөгөө подтайп гэж ярьж байсан бол одоо тэрийгэ жоох юм болоод шууд аппликейшн дээр л хийчихсэн гэхтээ хөдөлгөөнд подтайп
биш яг хөдөлгөөнтөө юм хийж байна. Тэгээд тэт ямар ч тааш ажлууд айгүй ортой болсаа хүчтэй айгүй сайн явж байгаа. Тэгээд өдрөөс нөгөө офистэй энэ төр болсон. Бүтэнч өдрөө айгүй дэшсэн. Тэгээд ингээд гой бонерос бод ажил явж байгаа. Тий, шинэ ажилчтайгаа шууд нөгөө хамт суугаад ажиллаж байгаа учраас ойлголцох нь илүү сайн. Тэгээд имэй би юм дээр хурдан хурдан харуулад би юусээ санаа бодлоо хурдан явж байгаа. Профит Тэмүүлэн болон Метаморийн залуусын тохиролцооны дагуух эхний уулзалтын өдөр ирлээ. Энэ уулзалтаар залуус бизнес модельо Профит танилцуулах юм. Хөрөнгө оруулагч Тэмүүлэн энэ салбарын зохицуултыг хийж асуултуудтай нүүр тулж ажилладаг Coin Hub-ийн тузын дарга Баттулгыг авчирчээ. Бизнес модельо тодорхой олгох, яг хаанаас ямар байдлаар ашиг олох юм, ямар зардлууд гарах юм, хэн зориулж энэ бизнес хийгээд байгаа гэдгийг маш тодорхой олох хүлээлттэй бол байгаа. За бүгдөө өдрийн мэнд. Амсын ёсороо ямар ч хэсэг хэдүүлээ эргээд уулзчихин тий. Тэгээ өнөөдөр бизнес план төлөвлөгөө, бизнес модельо тэгээд бас хөгжүүлж байгаа гейми бас харуулъя гэсэн юм төлөвтэй байгаа. Тэгээ би ганцаараа энэ удаа бол уулзахгүйгээр өөрийнхөөс бас хамтрагч Батлаг Баттулга одоо Coin Hub биржийн тузын дарга үүсгэн байгуулагч. Тэгээд надад бас зөвлөн. Яагаад бас Coin Hub-ийн Баттулгыг бас оролцуулсан бэ гэхээр яг энэ үнэ өнөөдрийн яг өнөөдрийн тухайн үеийн нөхцөлд энэ NFT зах зээл буюу энэ токентэй энэ холбоотой зах зээлүүдийн хацалт маань зохицуултгүй яваад байгаа. Тэгээд зохицуулт маань яг яригдчих байгаа. Тэгэхээр Баттулг өөрөө яг энэ салбарын зохицуулттай яг нүүр тулж ингэж ажиллаж байгаа гэдэг утгаараа ямар зохицуулттай ямар хаашаа явах гэж байгаа гэдэг талаас нь маш сайн зөвлөж чадна гэж харж байгаа. Тэгээ юуны өмнө ер нь манайд л одоо эхлээд 7 дахь сард байгаа орж байгаа. Тэгээ бид нэг анх эхлэхдээ Metamor гээд 5000 ширхэгтэй Solana blockchain дээр NFT collection гээд тэгээ явж байгаад яг нэг стартапын замналаараа яг ингээд нэг бизнес модель зөндөө өөрчлөх юмнууд гарч ирсэн. Тэгэхээр бид нар энэ аппликейшны бас нэг давуу тал нь хүмүүсийг яг NFT Metaverse зэрэгэн сэдвүүд дээр жоохон мэдлэгжүүлээ, эндийг сонирхтой байдлаар харуулчих гэдэг юм бодлоо яваа. NFT нэг хаана байгаа вэ? Саяны тоглоом дотор өмнөх нөгөө нэг энэ тоглоом дээр Metamor NFT гэж юм уу? Metamor NFT гэж. Metamor NFT бол энэ дэлгүүр дотор яг дараад орох юм бол Metamor үндсэн арилж байгаа гэж байгаа гэсэн үг. Дээрэс нь NFT гэдэг функц нь болохоор одоо шийдвэл энэ дээр шийдвэл бид нар одоо энэ өөрийнхөө дүрийг сайжруулад хувцлаа гэдэг нь тэр болго хувцлагын жилд NFT болоод явах боломжтой гэсэн. Тэгэхээр энэ нь яг уу бидэд бас яг энэ дээр ярилцсанаар бид нар Metamor гэдэг амьсгал морины концепц барьсан. Тэнгүүд энэ тоглоомчсан аппликейшн дээр бид нар ингээ морины төвчөө барих хэрэгтэй юм уу те. Тэгээ ингээ өвс мөс өгдөг байх юм бингүүд арайч их ингээ баригдмал санагдаад суулна айгу гойсна. Тэгэхээр яг сэдвүүгээр баригдаад зэн. Тэгэхээр ер нь бол энийг Metamor гэдэг агуулгаас нь нэлээд холдуулад хич чаа. Гэтэ Metamor бол эннийхээ нэг айгу одоо баг айгу чухал хэсэг нь баг хамгийн ингээд анх хамтарч байгаа газар юм болоо юм гэж харж байгаа. Тэгэхээр юу гэдэг одоо Metamor NFT авсан хүмүүстэй болоод энэ аппликейшн дээр илүү давуу тал өгдөг юм. Энэ яг бизнес модель нь яг инженеэр одоо энийг өгүүлбэр тайлбарлавал энэ нэг айгу комплекс санагдаад байна л та надаа. Одоо яг ямар үйлчлэхээ үзүүлээд тэгээ юунаасаа яг орлого олох юм? Бизнес модель нь яг юу юм? Яаж орлого олох юм? Тэгээ түрүүний ярьсан NFT-ийн marketplace юм уу? NFT-ийн marketplace юм бол энэ чинь арилжаа хийлгээд арилжаас нь fee олдог бизнес модельтэй. Гэхдээ NFT-ийн marketplace чинь өөрөө Монгол улсад хуулиараа бол энэ чинь виртуал хөрөнгө үйлчлэх үзүүлэгч болчихж байгаа. WASP гэдэг товчлолоор. Тэгэх юм бол энэ чинь нөгөө тусгай зөвшөөрөл авна. Өөр үйл ажиллагаа явуулах хориотой. Зөвхөн заагдсан банк шиг байхгүй. Энэ тоглоом гэсэн юм чинь болохгүй бол чинь зөвхөн та нар юм NFT-г авч зардаг л вебсайт болох хэрэгтэй болчихж байгаа. Хөдөлгч зорчин энэ дээр яаж нөлөөлж байгаа юм? Тэгээ ийм та нараар дамжуулаад бон зарж болох юм уу болохгүй юм уу гэдэг асуудал. Тэн дээр ямар юм бэ? Энэ гурван нэг нь WASP юм шиг нэг хэсэг ярагдаа. Нэг нь бол ийм play to earn маягийн тоглоом болчихго. Миний ойлгосноор бол тоглоод ингээд мөнгө олдог. Тэг юм бол яг ямар мөнгө олох юм? Та нар utility token байгаа юм уу тий? Тэгээ бизнес модель гэдэгт хамгийн чухал. Бизнес модельгүй бизнес байна гэдэг бол маш аюултай байхгүй. Цаашдаа энэ яаж явах юм бэ? Энэ marketplace чи өөрөө төрний 5 залтан дээрээ өөр мэдүүлэхгүй штэ гэдэг энэ нөгөө төсөл рүү яваад орчихгүй юм уу гэдэг аа. Энэ эцсийн дүндээ энэний цаа marketplace байгаа юм биш үү гэдэг нь асуулт байгаа тоо. Би эргээд нөгөөний дахиад эргээд буцаад асуулт руу очиж ин заяа. Энэ санхүүгийн компани уу? Энэ IT энэ яг token компани уу?
бонд руу та нар хөрөнгө оруулалтын дахиад asset management-ийн компани хийх гэдэг шүү дээ гэх тахгүй. Тэр тийм хүний нөөц байгаа юм уу? Тэр хүний нөөц байгаа юу? Энэ эрсдлийг хэдүүлээ яаж менеж хийж чадах юм бэ гэдэг асуудал руу эргэж орох гэдэг аахгүй юу? Би өөрөө санхүүгийн салбарын хүн, тулгаамаа санхүүгийн салбарын хүн. Энэ талд маш том процесс, нөгөө техникэл журам, энэ чинь нөгөө нэг регулейтед буюу зохицуулттай салбар руу хөдөлөө явж орж байна. Давхар зохицуулт орж ирчээ. Дахиад бонд үнсаас гэдэг юм ярихаар чинь өшөө өөр төрлийн нэмсэн давхар зохицуултуудыг бие биенээ авчирж ирсэн бизнес модель хийгээд байгаа шүү гэдэг надад асуулт гарч ирдэг байхгүй юу? Аа, би бол өнөөдрийн хүлээлт бол нөгөө нэг NFT staking, яг marketplace metamor гэдэг төслийг хүлээлтээр өөрийгөө энд чээ сая өнөөдөр авчир тавьсан. Гэхдээ бүх юм шинээр эхэлж ирсэн, эхэлсэн байж тээ. Тийм, би нөгөө metamor гэдэг нөгөө вебсайт нь ороо харахгүй юу? Тэгвэл яг нөгөө яг NFT-ийн л танилцуулал байсан л та. Энэ бол амар комплекс, арай өөр юм болсон юм тий. А өнөөдөр профитоос хүлээжсэн хүлээлт бол тогломоо үзүүлээд тэгээд сэтгэлийн л ахас бизнес модельө танилцуулна гэдэг дээр манай фейлдчлээ гэж харж байна. Би одоо дахиад бодох хэрэгтэй болж байна шүү дээ. Яг хань тийм болчих. Дахиад бодох хэрэгтэй болж байна. Тэгэхгүй бол анх ярьж ирснээсээ бол дахиад ингээд 360 градус бол эргэлдсэн байна. Бизнес моделийг анхаасаа эхлэхдээ стартапууд юм жижиг гинэр нь аюу жижиг фокустай маш юник байдлаар асуудлыг шийдэд хилдэг шүү дээ тий. А та хэдийн одоо бодлого ч нөөр сэтгэлгээ ч өөрөө маш томор яваад айгүй том асуудлыг өөрснөөр авчирч шийдэх гээд байгаа ийм процесс яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ айгүй эхлэн буруугаа яваад байна уу гэдэг надад тийм консерн бол шууд үүсчихэ. Бүхмийн амар төгс байх га супер байх гад тэрний эргүүлээд бид нар амар ийм өсөр болцсон илүү гоё энгийн симпл болгох дээр л ажиллах хэрэгтэй байна. Заавал энэ нэвтий байх ёстой юу үгүй гэдгийг та нар дотоо бодоод иргэд дахиад уулзъя гэсэн би надад тийм санал байна. А хийсэн тоглоом, санаа энэ юмуд бол надад таалагч. Яг оо саяны зөвлөгөн дээрээс бол тэгэл та судлах юмудаа л дахиад хий. Тэнгүүд ер нь бид нар ч хэлдэггүй Монгол бага NFT төслүүд яг яах вэ гэдэг айгүй юм гацааны байдалтай болоод эхэлсэн. NFT token гэдгээ жоохон болоод илүү боломжтой руугаа явах ч юм уу гэдэг байр суурь талж байгаа. Үгүй хийсэн тэр тоглоомын прототайп нь бол надад таалагдсан. Тэрийг заавал NFT-тэй холбох хэрэгтэй юу юу гэдэг дээр бол би шууд өөрсөнд нь саналаа бол хэллээ. А яг өнөөдрийн байгаа бүтцээрээ өнөөдрийн байгаа энэ боломжоор манай залуучууд энэ NFT-ийн зах зээл рүү ороход би бол бэлэн биш бол гэж харж байна. Profit Тэмүүлэн эхний уулзалтаа NFT төслийг болиулах саналыг залуус гаргаж, талууд хилэлцсэний үндсэнд тус төслийг хойшлуулахар болсон. Учир нь өнгөрсөн 5 дугаар сард виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуульд өөрчлөлт орж, шин тоглогчид зах зээлд нэвтрэхэд хүний нөөцөөс гадна санхүүгийн хувьд тогтвортой үйл ажиллагаа явуулах чадвартай байх ёстой. Түүнчлэн үйл ажиллагааны чиглэл тус бүрт нь тусдаа зөвшөөрөл авч, нийтдээ 2 тэрбум төгрөгийн дүрмийн санг бүрдүүлэх шаардлагатай болов. Энэ мэдчилэн Метаморын залуус хууль тогтоогчдын зүгээс шаардах шаардлагуудыг хангахад өндөрл учрсан юм. Харин оронд нь play to earn модельтэй тогломжулсан аппликейшн дээрээ анхаарахыг зөвлөсөн юм. А метамор NFT төсөл ялцчихгүй гадны нөлөөнүүд айгүй хавталцаад бидний шийдэж чадахгүй асуудал гарчсан. Тэгээ тийм болохоор нэг богино хугацаанд ер нь бол төрдөө засаацсан. Ирээдүйд яг энэ технологи маань илүү олон хүмүүс гоё ойлгогдоод зах зээлсэн сэргээд бид нар буцаагаад NFT төслөө үргэлжлүүлээд хийгээд яг бодчихсон бүх зүйлсүүдээ гаргана л гэж байна. За метаморын залуучууд маань хамгийн сүүлд бид нар уулзаад бол NFT-гээ болоод болиё гэж шийдсэн. Тэгээ энэ нь бол шинэ зохицуултууд орж ирж байгаатай холбоотой. Бизнес модель нь цаашаа явж байгаа хүндрэлтэй болж байгаа. Надад танилцуулсан дараагийн бизнес модель бол play to earn буюу урамшуулал дээр суурилсан тийм тоглоом тоглоод эргээд өгөөж авч болдог тийм платформыг санал танилцуулсан. Цаашдаа яаж хөгжүүлж болох уу гэдэг дээр нь би Viewpoint-ийнхээ холбож өгөх зүгээр юм байна гэж бодоод Bazoo-г бол би холбож байгаа. Bazoo болохоор одоо Shopee-ийн гүйцэтгэлийг хийж байгаа. Өмнө Viewpoint-ийг яг бүтээгт хөгжүүлэлтийг хийжсэн юм залуу байгаа. Яа би ямар ч юм энэ мэд байна уулзаад үзье. Тэгээд ямар санаад гарч ирэх нь тэрийг бол би нэг сонсё гэж бодсон. Залуучуудын хөгжүүлэлт бай тоглоом нь хамтрагч байгууллагуудын урамшуулал оноог ашиглахад суурлах учир профит тэмүүлэн мэрэгжилтний өнцөг туршлага зөвлөгөө тэдэнд зайлшгүй хэрэгтэй гэж үзжээ.
Төмөрлөн профит сүүлд уулзсаа бид нарт яг энэ санаач мэл аягүй гоё. Гэтэ бизнес модель талаас боо яг яаж мөнгө болох, яаж одоо профит хувь ашигтай байх юм. Тэр аягүй сайн бодоор гэсэн. Ялангуяа энэ урамшууллаа Монголд яаж авдаг талаас нь зөвлөгөө өгөх ментор олдож игээд тгээ сай бацаа захирлыг холбож өнөөдөр бид нар уулзсан. За. За сайн байна уу? За сайн байна. Түчгэ. Батцул. Амир. Аа сайн байна. Төгсчих. Батцул. За мартач өнөөдөр бидэнтэй цаг гаргаа болж байгаа. Бид нар болохоор Gafi гэдэг нэртэй юм тоглоомжулсан API-ж байгаа залуучууд байгаа. Тэгвэл зэн танд ихлэ товчхон мэдээлэл өгч таадаг гоё. Дараа нь бид танаас асуух асуултууд байгаа байна. Тэгээд юу ч гэдэг танилцуулга авчихлаа. За. За. За ер нь Gafi-г бол маш энгийнээр тайлбарлах юм бол тоглоом. За хэрэглэгч маань тоглоом руу ороод тоглоод оноо цуглуулна. За тэр цуглуулсан оноогоор манай хамтрагч байгууллагуудын үйлчлэгээ купон уртанд чинь оролцох боломжтой. Ийм Play to Earn гэдэг гадаадын модель ашиглаад тэгээ Монголд төшөл хийж байгаа ийм тоглоомжулсан аппликейшн байгаа. За яг одоогийн байдлаар манай аппликейшн маань тест флайт буюу тестийн хөтөлбөр нь гарсан тэгээ энэ ч байгаа дэлгэрээр ороод манай аппликейшнийг тестлэх боломжтой. Аа. За тэгээд айгүй сонирхолтой санаа байна. Тэгээ үнэхээр нөгөө Монголд бол яг иймэрхүү нөгөө application төлөвлөд хийдэг уу яа гэхээр тэрийг нөгөө бодож байгаа бизнесийн байгууллагууд цаг гаргаж байгаа хүмүүс ч гэсэн нэр хоор байгаа. Бизнесийн байгууллагатай айгүй тийм ашигтай хэрэглэгчдийн нэг талд ингээд баатцсан илүү engaged болгоцсон ийм төл гаргаж хэд. Тэгээ тэн дээр энэ хэрэглэгчтэй холбогдох бүр болж ажиллах юм бол бас амжилттай болох бах. Тэгээ байгууллага ч гэсэн иймэрхүү маркетинг хэрэгслүүд цаг гаргаж хөгжүүл зардал гаргаж юм хөгжүүлэлт хийх гэх юм боломж байдаг учраас базуу цагт мань өөрөө өмнө нь болохоор view point-ийг яг хөгжүүлчихсэн гол хүмүүс санаг байсан байлаа. Тэгэхээр бид нар чсэн ингээд нэг юм урамшууллын оноотой холбоч байгаа учраас ер нь view point-ийн ард одоо яг ямар менежмент явдгийг яаж яаж том ажиллах хийдгийг тийм аягүй сайн ойлгож чадлаа. Тэгээд таад хэрвээ гаргаад ирэх юм бол аюул олон бизнесийн байгууллагууд хэрэглэгчтэй холбогдох боломжийг бас нээж өгөх байх гээд цагтаа хэмжиж хортон дуусгараа гэдэг. Тэгээд тэгэхгүй бол яг ийм хэрэглээтэй нүүд бас гарах гэж явж ирч мэдэхгүй шүү дээ. Эсвэл одоо гадны одоо ийм тоглоомод хүмүүс олж ирээд одоо үүдээ Монголд зөвшөөрүүлээд явчихсан боломж өссөндөө байгаа юм чинь. Тэгэл одоо gamification loyalty-ийн хэлбэрийг одоо Монголд хэрэгжүүлэх гэж байгаа тэг багаас тий. За тэгээд амжилт хүсье. За гэртэл. За бид нар шиг стартапуудын хувьд яг амар ингээд мөрөөдлийн ертөнцийн стандарт гэх юм уу фантастлаад бодож байгаа шээ ийм байлгаа гэгээд тэгмэд яг иймэрхүү том бизнесийг удирдаад залгаа явж байгаа захирлуудтай уулзсанаар яг ингээд амар хөрсөн дээр л бод юм байна. Наад чинь бол яг ингээд монголчууд болд нь шүү. Энэ хүмүүс чинь ингээд 1 сая 2 сая хүнд монголчууд хөрсөн бүтээгдсэн болохоор ер нь яг ингээд хэрэгтэй цагтаа яг хэрэгтэй үнэтэйгээр уулзсан юм шиг санагдчихна. Ажиллаад байж тээ дутагтай. Метаморийн залуус салбартаа ариун туршлага хуримтлуулсан мэрэгжилтнээс шаардлагатай ментороо авснаар ийхүү ажилдаа шандлаа. Профит тэмүүлэнтэй товлсон хоёр дахь уулзалт болоход тэдэнд баггүй хугацаа үлдлээ. Хөгжил дэвшил рүү тэмүүлэн ханцуу шаналн орсон тэдний хувьд ажлын үр дүнгээ харах өдөр хоног ойрцоор байна. Метаморийн залуус Gafi нэрийн доор тоглоомжулсан аппликейшнийг хөгжүүлж Profit-д танилцуулахад бэлэн болжээ. Уг app хөгжүүлэлт Profit-ийг хүлээлтэд хүрэх болов уу? За анх өдөр бол NFT төсөл хөгжүүлсэн. Тэгээд гадны хүчин зүйлээс болоод төсөлөө төр хугацаанд зогсоох хэрэгтэй болоод тэгээд нөө стартапд одоо pivot хийнэ гэж ярьдаг буюу нөө чиглэлээ өөрчлөөд яг зах зээлийнхаан одоо хуулийг дагаад явах шаардлага гардаг. Тэгээд тэгж явад бид нар Gafi гэдэг энэ төсөл дээр орж ирсэн. Дөнгөрсөн одоо олон толомгийн хугацаанд бид нар ингээд Profit-тай уулзаа эсвэл Profit-ийг яг зөвж өгсөн хүмүүстэй уулзсны хүрээнд яг ингээд нэлээд гоё нарийсгаад бидрэг юундар одоо анхаарал хандуулах хэрэгтэй мэй гэж ойлгож авсан. Тэгэхээр би энэ залуучуудад дэмжлэг бол өгсөн. Тэгээд юунаас эхлэх хэрэгтэй вэ гэхэл бизнес модельийг тодорхой болгоод одоо юу гэдгийг хөгжүүлэлтээ эхлэх хэрэг бол ёстой. Гэхдээ хөгжүүлэлтийг эхлэхэд буруудах юм бол байхгүй. За бидэд Gafi гэдэг нэрнээр тогтоод тэгээд брендингээ бас жоохон өөрчилсөн. Энэ цэнхэр үнцэн өнгөтэй болоод тэгээд одоохондоо бид нар ураага бодвол gamify your life буюу тоглоом ил вообще амьдралаа илүү тийм адл явталтай сонирхолтой болгоод ийм ураатай одоо гарвстай аппликейшн project явж байгаа гэсэн үг. Гэхдээ яг ингээд бизнес модельлаас хараад бид нар хамгийн их одоо шийдэд мөнгө олж болох асуудал нь юу юм бэ гэдээ харсан чинь ер нь бол яг юм жинзээ үе рүү буюу залуучууд руу чиглэсэн маркетинг төвчлөлтэй ажлууд бүгдээрээ яг нэг хэв юм байсан юм байна. А бүгдээрээ л одоо Facebook дээр постлаад нөлөөлөгчдийн зургийг аваач юм уу те. Нэгэн ийм өвдөхтэй байгаад байна. Тэгэхээр энийг бид нар яг энэ Gafi гэдэг төсөөр дамжуулаад шийдэж болох юм байна гэж харсан байгаа. Яг ингээд өмнө нь бид нар стартап болоод ажиллаж байсан л та. Одоо бодвол бид нар ер нь яг бизнес яг ямар байх хэвтэй, урт хугацааны бизнес яаж хийх хэвтэй гэдгийг илүү ойлгоо. Тэгээд тэрийг хөгжүүлж байгаа.
ерөн хэрэгэлч манай аппликейшн татчаад бүртгүүлэх юм бол үнгүй ингээд өөр юм гэсэн юм томлогчийн алтаа болж байгаа. Хоёр хэмжээс тэгээд пиксел зурагдалтай метаверс бүтээж байгаа. За энэ метаверс дээр бол хоёр үндсэн тоглогч байгаа. Хоёр үндсэн тал байгаа гэж хэлж байна. Эхнийх нь бол тоглогч буюу саяны ярддаг жинзэнэр гэж байгаа. За нөгөөх нь бол байгууллагууд буюу яг нөгөө асуудал ярьсан шүү дээ те. Жинзэнарт өөрсдийнхөө мэдээллийг бүтээгдэхүүнийг хүргэж чадахгүй байгаа, сувгаа авахгүй байгаа тэр байгууллагуудыг бид нөгөөлтөн гэж харж байгаа. За тоглогч буюу жинзэн манай аппликейшн дээр орж ирээд хоёр үндсэн том юм хийж болж байгаа. А нэг нь бол өөрийнхөө арлыг хөгжүүлээд оноо цуглуулна. За хоёрдугаар нь бол өөрийнхөө тэр метаверс гүрээ бүтээгээд бас өөрийгөө ингээ хөгжүүлээд яг үндсэн тоглоомны зарчмаар төвшингээ хавуулаад явах боломжтой. Play to earn модель нь блокчейн технологийн тусламжтайгаар тоглоом тоглогчдод тоглонгоо бодит ашиг хүртэх боломжийг бүрдүүлсэн шинэхэн тренд юм. Харин метаморийн залуусын хөгжүүлэх буй Gafi нь тоглоом тоглон тухайн тоглоомд нэгдсэн компаниудаас оноо цуглуулж худалдан авалт хийж үйлчлэгээ аван өөрийн арлыг хөгжүүлдэг адл явдлаар дүүрэн дижитал тоглоом юм. Өөрөөр хэлбэл тоглогчнор дижитал амьдрал дээр хоримтлуулсан мөнгөө бодит ертөнцид ашиглах боломжтой болсон гэсэн үг. Байгууллага талаас бол байгууллагууд манай метаверс гэснээр өөрсдийнхөө virtual салбараа манай хотын төвд байгуулж болж байгаа. За дээрэс нь яг сүйдэс нь үндсэн асуудал буюу өөрсдийн тэр маркетинг идэвхжүүлэлтүүдээ өөрсдийнхөө тэр virtual салбараар дамжуулаад манай нөгөөлт байгаа тоглогч нар боож энэ үеийнхэнд хүргэх ийм оо шугам байгаа гэсэн үг. Тэгээ энэ хоёрыг хаана нотцож байгаа юм бэ гэхэлэр тоглогч нар болохоор өөрсдөө арлаа хөгжүүлээ дүрээ хөгжүүлчихэд хотын төв рүү очиод тэнцээ манай одоо хамтрагч тэр байгууллагуудын virtual салбар дээр очиод тэр салбар дээр зарлагдсан мурдан тэмцээнд оролцоод шагналыг аваад түүний хажуугаар нөгөө байгууллагын мэдээллийг аваад нөгөө байгууллагын бүтээгдэхүүн үйлчлэгийг ашиглаж үзээд явах юм а гэсэн үг. Одоо юу гэдэг энэ банк жишээлбэл Gen-Z үеийнхэнд өөрийн бүтээгдэхүүн үйлчлэгийг танилцуулмаар байдаг. Гэхдээ зүгээр сошиал дээр хийж байгаа магадгүй ажлууд нь ч үр дүнгүй байх юм бол Gafi дээр буюу манай project руу ингэсэн газар аваад тэгээ ингээд сонирхолтой одоо тэмцээний мурданыг зарлах боломжтой гэдэг юм санаа бид энэ treasure hunt гэдгээр илэрхийлсэн буюу одоо энэ зурган дээр харж байгаа бол хэрэглэж ингээд 5 үйлдэл даваад тэгээ хамгийн төсөлд нэм байхын дор очиод шагнал аван дээр шагнал нь одоо энэ банкны зүгээс гэж юу чж болтой те ийм concept гаргаж ирсэн байгаа. Тэгээд одоо нөгөө test flight дээр манай application-ийн test үлдэн гарсан. Дараагийн орох юм бол энэ map дээр одоо энэ банкны treasure hunt-ыг тоглож болж байгаа гэсэн. Харин манай хэд бол хөгжүүлэлт рүү хараад бизнес рүү баг анхаарсан. Энэ нүрсэнд ингээд цага зүү менеж хийхгүйгээ илүү сайн өөртөө тооцоолтой биш байнуудаа л гэсэн юм л хөлийг ойлголт надад төрж нэг байгуулгын алгаагаа өмсөж байгаа ингээ харахаар би яагаад энэ платформыг сонгох ёстой вэ гэхлээр эхлээд энэ платформ өөр айгүй олон тайд хийлж аруул зинзэмдийг оруулсан байгаа. Тэгээд манай дэрүүдээ одоо хичнээн сайн юм аа одоо залуучууд ойдн залуучууд байна гэвэл би сонирхох бах. А тэрийг яаж биелт хийх юм гэдэл асуулт тахгүй юу? Тэгвэл тэрэн дээр одоо юу гэдгийг энэ банкны үүсгэж гэдэг юм уу те өөр бусад ритейл байгууллагууд орж ирж бүтээгдэхүүн сурчлагаар танилцуулах илүү тэрийг experience ингэж хийдэж шүү гэдэг боловсрал мэдээлэл өгөх энэ шугамыг сахирхна. А яг өнөөдөр одоо юу гэдгийг нэг шар зоётон залуу тоглогчгүйгээр а энийг ингээд хин сонирх уу гэдэг нэг асуулт надад хаос үлчээд байгаа юм байна. А энийг нэг юм байгуулгын хөшүүрэг болгож гаргаж ирнэ гэвэл тэр байгуулгах шиг болж харагдаад тэгээд чирүүсэл нэг ийм л функцтэй ийм л үүтэй юм биш үгээд платформ шинжээ алдчих болов гэсэн байг бор эрсдэлээ гадна шүү дээ. Тэгэхээр энийг яаж хийх юм гэдэг асуулт байна. Тоглогч нарыг байгуулгаар нь дамжуулаад татан нь оролцуулна гэвэл тэр аюу амжилтгүй бизнес мэдээлэл болов гэж би харагдахгүй. Gamification хийсэн project маань нэг бол ийм тоглоом нэг бол application байгаа даа шүү дээ. Тэгэхээр хамгийн эхлээд бол тэр тоглоомын функцүүдээ сайжруулах нь агуу чухал гадаг. Тэгэхээр одоо хэрэглэгч ороод ядаж л өөрийнхөө дүрийг хүснээрээ үүсгэж болдог. А найзуудтайгаа мультиплеер тоглож болдог. Бид нэг бас нэг хэд хэдэн мультиплеер гомд сонирхоод тушаад яваад байгаа юм. Гейм нь өөрөө хэр их attractive хүмүүсийг амар татаж оролцуулах тоглоом байх юм бэ л гэдэг л асуулт надад зүгээр хариулцгүй үлдээд байгаа хөөхгүй. Зүгээр яг байгууллагаас харахаар дүрэн би хэлсэн шүү дээ. Хэрэглэгч байвал болж байна. Хэрэглэгч байвал болж байна. Бизнесийг сонирхохыг бол үүсэхгүй байна. Тэг хамгийн анх л төмөлийн профиттай уулзсан бидрийг угаасаа танаар бизнес модель илүү тодорхойлгож байгаа гэж хэлсэн. Тэг одоо ч гэсэн тэрийг тодорхой болохгүй л явж байгаа. А гэтээ одоо ингээд бид нар дотроо ярьж байгаа юм харангуйчсаа айгүй зэгцтэй л болсон байна л да. Бидрийг хаанаас мөнгө олох гэдэг байна. А тэр олсон мөнгөнийх авсан мөнгөнийхөө үр дүнд ямар үнцэн бүтээх гэдэг юм гэдгээ нэлээд сайн харцаа явж байгаа. Тэгээд төмөлийн профит гэсэн бүхэл уулзах үедээ угаасаа бид нар дандаа хэлдэг байсан. Та нарыг бизнес модель, бизнес санхүүраа
амтчтай болгочих гээд. Тэгээд одоо ер нь тэр тухайн нэлээд ойлцсон байх. Энэ өөрөө бизнес модель үү гэвэл модель тал руугаа явж байгаа концепт л байна. Одоо бол надад ингэж ойлгохтой байхгүй. Яг стартап байна л гэж ойлгох байхгүй. Стил дахиад концепт тий. Аа ерд бодлогын модель, бизнес модель. За бизнес модель тэр ерөнхий ер нь араам нь ингээд эхний хэлж ингээд нэг ийм талаас нь модель аваад ингээд фи аваад ингээд явна гэсэн. Тэр хүн өрөнгө оруулагчтай уулзахдаа бид нэр ийм хийж чаа. Энэ нэг гэж чаа. За тийчний хэмжээний бид нэр компаниг ийм орлого олно. За ирээдүйд ийм өгөөжтэй байна. Жишээ нь зүгээр те. За тхийн тулд ийм орлогын их модельтэй ийм косттэй ийм ашигтай бизнес модель байх юм аа гэж одоо танилцуулах ёстой штэ гэх тахгүй. Тэгэхээр энэ яг тэр хэмжээнийхэн тооцоо хэзээ болох юм гэдэг. Тийм. Одоо хүртэл бид яг бүрэн хүчээрээ саний үзүүлсэн нь одоо хийцэн байгаа штэ те. Тэнгүүд но сайт танд хэлсэн шиг бид нэг айгүй олон сонголтууд байгаасан бохгүй явж болохгүй чинь энэ гафи гэдэг метаверс project хөгжүүлж болох те. А одоо бид тест зөвхөн хөрөнгө оруулалт талаас хамгийн ихэнд юу хүсэх вэ гэдэгтлэр сайн нэг хэлсэн шүү дээ. Ингээд хэрэглэгч байгууллагынгууд энэ хоёр ингээд угаа сикэлд байгаадаас эргэлдээд байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ тендер нэг ихний эргүүлээд өгчих юм л байх юм бол бидтрийн зөвхөн төсөлөөр бол найдвараар бол өөрөө ингээд би дагаа явчих юм болов чадахгүй хэрэгжилч нь орч ирээд тэрийг дан байгууллага та хэрэглэгчд ингээд тойрчих юм шаардлага. Манай залуучууд илүү нөгөө нэг толомогоо харагдуулах харилцагчд илүү гоё оо мэдрэмж их юм уу та толом өгөх гээд байгаа болохоос биш бизнес дээрээс анхаарахгүй байхгүй. Тэр нь манай залуучуудын дутагдал. Эцсийн моментид одоо юу гэдгийг и бизнесийн байгууллага хэрвээ толомд оролцож байгаа хэрвээ нэг бизнесийн байгууллага бол цаана яг ямар схем ажиллаж байгаа тэр бизнес нь ашигтай мөн ашиггүй мөн гэдгийг аюулгүй чухал. Тэгээ тэрийгэ тодорхойлгож Profit Тэмүүлэн Метаморын залууснаар хамтран ажиллаад баггүй хугацаа өнгөрчээ. Харин одоо тэд өнгөрсөн ажлаа дүгнэж, хөрөнгө оруулалтын нөхцлүүдийг ярилцаж, цаашид хамтрах хэсгээ шийдэхээр уулзах гэж байна. Profit залуустай цаашид хамтрах болов уу? Залуучууд маань бол яг л стартап менталитетээр олон төслүүд дээр зэрэг ажилладаг. Шинэ концептуудыг гаргахтаа маш хурдтай, креатив тим залуучууд байгаа. Анх бол NFT төсөл байсан. NFT төсөл маань өөрөө эрсдэлтэй, гадаад орчноос хамаарал эрсдэлтэй байгаа учраас энэ залуучуудыг ийшээ оруулах нь бол хитрхи эрсдэлтэй гэж магадгүй гэдэг би ерөнхийдөө чиглэл гаргаад өөрсдөө зөөсөн тэрийг бол бас авсан гэж би ойлгож байгаа. Шинээр бизнес модель гаргаад ирэхэд тэр бол маш хурдтайгаар ажиллаад бизнес моделийн санаа өнөөдөр бол хөгжүүлнэ гэж гаргаж ирч чадчихаг. Ер нь бол шийдвэрээ бол гаргацсан. Хагас жилүүд амар хурдан өнгөрт юм байна. Бид нар бас амар олон юм хийсэрнээсээ нэг мэтгээд ингэ амар хагас жил өнгөрцөн. Тэг өнгөрсөн хугацаанд бид нар эхлээд нөгөө NFT төслөө ярьжсэн. Тэгээ төсөлд нь график болгож өөрчилсөн тийм. Миний яг хугацаанда бол айгүй олон сорилттой тулгарсан. Гэхдээ ямар ч та сорилт болгон дээр ингээд таны болон бусад нөгөө менторуудын бас хэлсүүгээр айгүй айтайгаа чиглүүлээ явцсан болов гэж харж байгаа. Тэгээд манай кафе төсөл маань бизнес модель нь ч нэлээд айтайхан болоод бид нар ер нь бол энэ төсөл дээр айгүй гоё баттгалтай болсон. Тэгэл гоё урам зоригтой юмнууд даврууллуулаад явсаачлаа. Тэгээд NFT төсөл очсон бид нараас хаяагүй хажуугаар нь хөгжүүлтэй гэж хэлж байгаа. Тэр хөгж явж л байгаа юу? Тийм. Гэтэл яг Монголд үйл ажиллагаа нь явахгүй. Гэтэл бид нар олоосны блокчейн рүү зөөгөөд гэтэл NFT авсан хүмүүсээ одоо охирох гон тол төсөл хөгжүүлэлт хамтарч ажиллалаа. Сайн үзлээ. 6 сарын турш. Тодорхой хэмжээнд одоо зөвлөгөө өгөх хүмүүсүүдтэй мэдээлэл өгөх одоо илүү eye opening гэж ярьдаг одоо энэ нийлгэх тийм туршлагатай ментрүүдтэй бол уулзсан. Анх нөө бид чи гурлын хайсан шүү дээ. Тэгээ тэрнээс хойш угаасаа хүний нөөц дутуу байсан, офис өдрөж дутуу байсан. Тэгээ одоо бол ингээд эргээ тарахад ямар ч график гэдэг төсөл буюу өмцөн энэ пиксел одоо зураглал дээр бол хамгийн бат хүний олоод өгсөн маань төвөж маань байгаа таа уу зөндөл таарс тээ. Тэгээд энэ бол бас бидний хувьд айгуу гаргасан том амжилт болов уу гэж харж байна. Дээрээс нь бидээ офис дээр болсон тээ. Тэр бол бас яг офис дээр бид айгуу гой тухтай яг хөгжүүлэлтийн гой гой юмнуудаа тэр офис дээр айгуу гой багаар хийж чадсан тээ. Тэгмэт ер нь бол тооч чадчих гайгүй олон гой эрэг өөрчлөлт гарсан юм да. А өнгөрсөн 6 сарын хугацаанд бол багаараа нэг баг хүчээр тэгээд яг хуу их зүйл хийх гэж хичээсэн. Манай багийнхан бол энэ кафегээ төсөлтөд бүр итгэсэн байгаа даа. Хөрөнгө оруулалт бол авч чадах байх гэж байна. Хайдийн бизнес модель би яагаад түүх юм гэж харж байна. Яг үнэ хэлэхэд бизнес модель яг хуу гэхэлэр хөрөнгө оруулалтын санал тавина гэдэг чинь хөрөнгө оруулагч санал тавиач гэдэг чинь орлогын модельний хүүсэр бүх юмнууд тодорхой байх хэрэгтэй, зардал нь тодорхой байх хэрэгтэй. Аа, өшөө яг нэрвчилсэн юмнууд. Би тэгээд өмнө нь уулзчихсан дээр айгүй олон тодорхой юмдыг асуучихсан шүү дээ, тийм үү? Тэгэхээр тэр утгаараа би арай хөрөнгө оруулалт хийхдээ бол арай түүхий өнөө даа гэж бодож байна.
play to earn business тоглоомын gamify төсөл нь болохоор хараахан тэр шатанда хүрч чадаагүй учраас би одоо бол хөрөнгө оруулалтыг хийхдээ хамаагүй эрсдэлтэй байна гэж бодчихно. А дэмжлэг ажиллахад бол үргэлж нэлттэй. Юу яг одоо би та энэ бизнес модель дээр хөрөнгө оруулалт хийгээд хамтдаа эрсдэл хүлээнэ гэхэд арай болох болохгүй. Энэ хамтын ажиллагаа зүгээр ингэ босчихгүй. Ирээдүйд ч гэсэн аягүй үргэлжлээд хин хинтэй үр дүндээ байж чадах болов гэж харж байгаа. А би юундээ амар нөгөө та хэдийг зүгээр ойлгоосаа гэж үгүй бодож байна. Тэгэхээр орчныг бэлдэж өгсөн, мөн сагаагүй би дэмжлэг өгсөн. А тэр нөхцлөөр хөтөлөө цаашдаа ажиллах бах. Тэгээд менторшип бол өгсөн. Менторшипийг бол байн хизээл өгчөө дахиж хүмүүс уулзах шаардлагатай өгөх хөстөө менторшип байвал дандаа опен бол бай. Одоо зээл хэлбэрээр тэр нь өөрө грант бод байдлаар эргээд энэ бизнес амжилттай болох юм бол хөцөө олгож хөрөгдөг байдлаар хөрөнгө оруулалтыг бол хийц гэсэн байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалт шууд хийгээгүй гэж бол бас хэлэхэд хэцүү. А яг бизнест нь одоо энэ удаа хөрөнгө оруулалт хийх хитрхи түүх юм байна гэдэг л дүгнэлт бол гарч байгаа. А ирээдүйд өшөө юм хамтарч ажиллах өшөө боломжууд дандаа нэгтгэж байх болов уу гэж шаарч байна. Бизнес модель түүхий байгаа. Гэтэ нөгөө бидний хийж чадахгүй юм биш. Зүгээр амжаагүй юм байгаа болохоор тэн дээр л бид нар нэг амар санаагаа зоохгүй байгаа. А тэжлэгтэр чсэн угаасаа цаг хугацааны л асуудал байгаа учраас юм нэгээр дуусахгүй гэдэг шиг бас ингэж дуусаагүй гэж бодож байна. А бидэд бол энэ төсөлтөө угаасаа холыг харсан тийм ингээд энэ залуучууд нэм юм хэрэгтэй байгааг мэдж байгаа учраас өргөжлүүлж угаасаа ажиллана. Тэгээд ингээд холбоо тасрахгүй юм чинь ирээдүйд бизнес методод танилцуулдаг янз бүрийн дэмжлэг авах юмнууд дээр холбогдох болов уу гэж бодож байна. Санаа дээр манай хүмүүс бол сайн ажиллаж чадчихаа байхгүй. А тэр санаагаа одоо бизнес модель гэж яриад байгаа нь ер нь мөнгөжүүлж буулгахад энэ нь өөр орлогын бизнес модельтэй байх юм уу? Зардал нь ямар зардлууд арах юм? Цаашдаа хөгжих юм уу? Хин сонгож ийм одоо үйлчлэгийг авах юм? Хин зориулж хийж байгаа гэдэг нь сайн тодорхой болох ёстой. Тэгээд энэ чинь өөрөө бусдаасаа ялгарх ёстой. Өнөөдөр одоо тоглоомын одоо орон зай зах зээл гэвэл манай Монголд хийж байгаа тоглоом, хөгжүүлж байгаа тоглоом дэлхийдээ хөгжөөр өрсөлдөх үүс байгаа гэдэг нь тодорхой байхгүй. Тэгэхээр өнөөдөр Монголын одоо Gen Z-ийн нэг залуу ягаад Монгол залуучуудын манай энэ залуучуудын хийсэн тоглоом юм. Гадаадын тоглоомоос төрүүлж сонгож тоглох вэ гэдэг чинь хамгийн том асуулт байхгүй. Тэрийг л тодорхой болгочвол тийм бол бизнес модель явна гэсэн үг. Зоосол аль тал руу бууж болно шүү дээ. Тэгээ уус бүх юм бол 50-50 л байсан тий. Гэхдээ мэдээж хэрэг татгалсаа гэдэг нь бас биднэрт тий өөр нэг боломжийг нээж өгч очив л мөн дээрээс нь энэ багц ингэж яг гэртээ харьж үндэстэй лист бол бүх хугацаанд хамт байсан. Тэгэхээр ер нь бол би багийнхаа хувьд бол их ихтэй байгаа. А бас хийж байгаа зүйлээ л ихтэй байгаа. Бүтлгүүтж үзлээ, нурааж үзлээ, тэ зах зээлийг дагаж шуурганд туугдж үзлээ. Харин ч илүү нүүнэ багийн харилцаа тэ ер нь тэр яг тэр багийн харилцаа л амар сайн чанга бат бөх болсон юм шиг санагдаж байна. Бид нар хойноос ирж байгаа залуус тас. Жоож гэснэг гэрэл өгөхс юм болоо гэж бодож байна. Манай ингээд өнгөрсөн хагас жилийн туршилтын юмнууд ер нь стартап амьдрал ямар байдгийг амар гой үнээр нь хавцсан байгаа гэж бодож байгаа хөөхгүй. Бидэд эхлээд ярьжлаастэй хүмүүс технологийн стартап гэхээр амар мөнгөтэй, амар гоё юм хүмүүс ингээд өдөртний ганц хувийн цаг ажилт юм байна гэдэг бодолтой байсан байж магадгүй. Гэхдээ биднийг хараад ямар ингээд даваа нухчаатай хэцүү байдаг юм бэ гэдгийг харсан болов уу гэж бодож байна. Өмнө хийж үзсэн туршлагатай хүмүүс мөн дээрээс нь бизнесийн ингээд хасрах туршлагатай хүмүүстэй ингээд оо зургатаар харддаг хүмүүсийг ч одоо тэгээд ингээм хамт ширээний ард суугаад юм асуугаад бүс юм асуух тийм боломжоор хангана гэдэг чинь өөр их том л доо тий. Баг бол явдгаар яваад юм хийдгээр хэлгэж. Өнөс чилчих болно шүү дээ. Тэгж л бодож байгаа даа ер нь бол. Profit Тэмүүлэн Метаморын залуустай хамтарч ажилласан хугацаанд бизнесийн гол асуудалтай төвлөрч ажиллах орчин бүрдүүлсэн, офисын байр гарган өгч, үйл ажиллагаагаа тогтвортой явуулахад нь шаардлагатай эргэлтийн мөнгийг олгож, салбарын мэрэгчлэлтнээс зөвлөгөө тусламж авах боломжийг олгон ментор өгч дэмжиж ажилласан. Залуусын бизнес тодорхойгүй болоод тодорхойлж чадаагүй зүйлс их байсан тул цаашид хамтран ажиллахад хөрөнгө оруулагчийн зүгээс эрсдэлтэй гэж үзлээ. Харин залуусыг хувь хүн талаас нь болон тэдний зорилгыг үргэлж дэмжиж зөвлөгөө тусламжийг харамгүй өгч байх болно гэдгээ профит хэлсэн юм. Хүсэл тэмүүлэлт шин санаагаар дүүрэн залуучуудынхаа дуу хоолойг сонсож, өөрсдийн сонирхсан салбартаа байр сууриа олоход нь дэмжлэг өгч тусалж, зөв чиг шугамд оруулах үнэт зөвлөгөөг өгөх нь заримдаа мөнгөнд үнэтэй дүүсгэц үнэтэй хувь нэмэр болдог. Интернет гих том ертөнцид хамгийн хэр өгүүлэгдэж байсан итгэлцлийг би болгохоор зорж буй Метаморын залууста амжилт хүсье.